За байгалийн шалгал нь нэлээд хэмжээгээр хувьслаасамаартай байдаг. Зүйлийн альж популяцид генетик өөрчлөлтүүд байнга явагдаж байдаг. Жишээлбэл энд хэд хит хэдэн бодглууд байна. За энд бас хэд хит хэдэн бодглууд. За энэ зүйлийг дугуйгаар өөр нэг бодглыг өөр өнгөр тэмдэглэе. Өөрч бас байна. За жишээлбэл ийм өнгийн дахиад бас өөр өнгийн энэ энэ бас энэ. За ямар нэг шалтгаанаар аль нэг бодголын үржих болон мэд үлдлтийн давуу чанарыг олгох байгалийн хүчин зүйл гэж байдгүй. Гэвч зарим үед аль нэг бодгод бус тааса илүү үржих чадварыг байгалийн нөхцөл олгож байдаг. Эдгээр бодглууд илүү их үрдсэн бол харин эдгээр үржил өр удэн багтай байна. За нэг хэсэг нь үхнэ, бусдыг нь шууд болон амьтд эдэн эсвэл ямар нэг шалтгаанаар тэд үржиж чадаагүй байх. Харин эдгээр бодиглууд дээрх хоёр хэсгийн дундч шинжтэй байна. байна. Цаг хугацаа өнгөрөх тусам популяц дахь янз бүрийн шинж тэмдгүүдийн давтагдalt өөрчлөгдөж байдаг. Хэрвээ тэд хангалттай хүчтэй бол тэд ноёлогч болно. Тэдэнд эдгээр бодиглууд таалагтаа болно. Үүнд олон шалтгаан бий. Ит син дүндэд хэд янзүрийн зүйлийн эхллийг тавина. Тэгвэл попюляц дах хувьсалт чухам юу хэрэгжвэн вэ гэсэн асуулт аянда гарч ирнэ. Тухайлбал бидний ярьж байгаа энэ попюляцд за бидний дунд шар өсттэй, хөрөн өсттэй, хар өсттэйгээд өсний өнгөгтөл өчнөөн олон янз байдаг шүү дээ. Мон арисны өнгө өндөр нам гэж ямарч шинжээг авсан мөн л маш олон янзын хуйлбартай. Бі бі, энэ бүхэн яагаад би болдог вэ? Би ДНХ-ийн тухай видео хичээл дээр энэ тухай нэг биш удаа хүндсэн буюу мутацийн тухай ойлголтыг урд нь ярьж байсан энд дахин сөхмөрвэн. ДНХ бол нуклеотидын олон мянган дараалалс тогтсон макромолекулт удамшлын материал хадгалагч гэдгийг та бүгд мэднэ. Түвнэг бүрдүүлэгч аденин, гуанин, тимин, бас аденин цитози энэ харагдаж байна. Хэрвээ үүнийг цааш нь өргөжлүүлвэл хэдэн 100 мянган нуклеотидууд агуулагдах ба тэд эсэд ямар уураг нийлэгч хий кодлж бусад уургийн нийлэгжлийг зохицуулдаг. Гэвч ДНХэд бас өөрчлөлт ордог. За жишээлбэл цитозины оронд гуанин орлоо эсвэл энэ хэсэг тасарлаа. Энэ бүхэн ДНХийн өөрчлөлт болно. За чи өөригөө компьютерийн програмын кодond орлоо гэж төсөөлөлдөө тэгээд тохиолдлоор бодлогогүйгээр үсгийн дарааллыг өөрчлөх юм уу эсвэл заримыг нь хасах гихмит үйлдэл хийчхлэе гэвэл тэр дорхоно шитер програмыг сүйдэлж орхило гэсэн үг. Ихэнхдээ ДНХ-дэх өөрчлөлт нь юунд ч хүргдэггүй. Хэрвээ би програмын код руу ороод хоосон зай орхих бол програм ажиллах болно. Харин код руу ороод тасралттай цэгийг хасах юм уу эсвэл ямар нэгэн тоог өөрчилчихвол компьютерийн програм тэр аяара гимтлээ гэсэн үг. За үүний нэгэ адил ихэнх мутацууд илэрдэггүй боيو эсвэл зарим нь организмыг шууд үхэлд хүргэх нөлөөтэй байдаг. Заримдаа мутац буюу удамшгын хөвсөл нь аль нэг эсийг хяналтаас гарахд хүргэдэг. Гэвч энэ явдал үржлийн дараа тохиолдвол сөрөг шалгалт Хүргэлгүүгээр үр удамд дамжидггүй. За би эн тухайн эн удаад дэлгэрүүлэхгүй. Гол санаа маань мутац хувьслын хитрхи сайн их үүсвэр биш dorшдаг. Мутац нь хувьслын их үүсвэр байж болох ч түүний илүү гүнзгий ямар нэгэн ялгаа үүсэх их үүсвэр байж болох юм. Үүний хувьслыгд нэрлэх нь илүү зохимжтай. Энэ нь популяцийн доторх ялгааг үүсгдэг. Энэ асуултад хариу их өнгөцхөн байгааваа? Ийм хариулт нь биологийн ихэнх суур асуултуудын хариулт нь болдог. За аливаа процесс хедичнэ суур байна. Хүмүүс энэ тухай ер нь төдийлөн их боддоггүй. Өөрөөр хэлбэл эргэлздэггүй. За энэ бэлгийн үржил. За бэлгийн үржилгээд бич. Үржилийн энэ хэлбэр бидэнд бас эвкорат бүх организмд хамаатай. Би эукариот барокрад сэдвэр видео хичээл хийнэ. Гол утга санаа маань ургамлаас эхлээд бүх оргинизмуд, боон бүхий бүх эсүүд өөрөөр нь эукариот бүгдээрэ билгийн үржлэр үрждэг. За, гэтэл бас байгаль дээр эм гэсэн хүйсийн ялгаа нэгэн бодигэлдэр хамт илрэх тохиолдол байдаг. Ийм бодиглуудыг бид хос бүлэغتэй буюу гермофродит оргинизм гэдгээр нэрэлдэг. Монголоор нь манин гэдгээр нэрэлдэг. Бо хоргинизмуд өөрийн генетик материалаар ялгаатай байдаг ба энэ нь бусад оргинизьмийн генетик материалтай холилддож генетик ин олон янз хувьслуудыг үүсгдэг. Хэрвээ мутацийн хувьслын цорын ганц их үүсвэр байсан сон бол би зөвхөн эсийн салбарлалт байх байсан. Эсвэл тед миний салаа салбрууд байх болно. Тэднээс нэг нь тохоолдоор бустаасаа арай өөр байвал за нэг иймэрхүү байв. Өөрчлөлтийн ихэнх хэсэг нь өчүүхэн бөгөөд тэд нахаалах процест янз бүрийн шалтгаанаар алдаа гарснаас үүсдэг тухай бид өмнө ярьсан бэлээ. Хувьслын ихэнх нь сүрэг байдаг тул тэдний ихэнх нь үхдэг. Харин билгийн үржлийн үед хоёр зүйлийн ДНХ-ийн иж бүрдлийн хүрээнд ДНХ-ийн молекулд шин комбинац үүсч холилдох бололцоо бий болдог. Арай илүү тодорхой тайлбарлая да. Бид өөрсдих тухай Бүхэл хүмүүсийн тухай ярьж байна гэж бодоорой. За бид 23 хос хоромсоомтой. Хос хоромсоомын нэгийг бид ихэсэе, нөгөөг нь эцгээсэ авдаг. За эцгийн хоромсоомыг хөнгөөр зурыя. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 за гихмит. За дууссан тул эндвэ. 16 17 гихмэд явсааргаад 21 22 за хамгийн сүүлчийнх нь арай өөр харагдаж байна. За тэр сүүлчийн хос маань y үсгтэ адил төсттэй тул бид x y хормосом гэдэг. За тэдгэрэс 23 хормосом нь их их. За ихийн хормосыг арай өнгөтэйг өнгөөр зуръя. За энэ ихийн 23 хормосом 1 2 3 4 5 6 7. За гэхмет явсаар байгаад 22 23 хүртэл тооллоо. За цаашаа яах вэ? Эхийн 23, эцгийн 23 хоромсом байна. За хос бүрийг тус тусад нь байршуулъя. За нэг хосыг томруулж үзье. Энэ хос 3 дугаар хос хоромсом. За 3 дугаар хос хоромсомоо цөмөрө томруул чарай. Энэ их их Угэ өөрөөр үзвэл илүү сайн байж болох юм. Хромосом гэдэг нь ДНХ-ийн аврах том молекул гэдгийг та бүхэн санаж байгаа байхаа. ДНХ-ийн молекул нь уургийг ороож нэг иэмэрхүү бүтцийг үүсгэж хэмжээгээ багасгадаг. ДНХ-ийн энэ аврах том молекул нь хэдэн сая хос нуклеотидудаас тогтох ба тэд нэг иэмэрхүү харагддаг. Энэ бол ДНХ-ийн урт гинж маш нагт баглагдсан байдалва түүнийг нэг имер хүүгээр зураа. За гэвч дандаа ийм байдалтай биш байдгийг бас санаарай. Хромосомыг хэрхэн зурх тухай бид бас дахиад яринаа. За энэ их их энэ эцхийг 3 дагаар хромосомын хосыг нэрлэе. Түүний эцгийн ба эхийн хромосом бүрээс ээж аавын өөр өөр шинжүүдийг бид хүлээн авч байгаад л гол утгучрын оршиж байгаа юм. 3 дугаар хас хормсом усны өнгийг тодорхойлогч хэсэг агуулж байгаа гэж бодъё. Миний эцгийх ийм байж. Тэр шинж нь шулуун ус. Би түүнийг өөрийнхөө амьдралдаа өвлөн авч гадаад байдлаар илрүүлэх боломж байж магад гэсэн. Энэ хормсомын аль нэг хэсэгт усны шулуун шинжийг харюуцгч ген байрлаж байгаа. Тэр нь энд байна гэж үзье. Тэр хэдэн мянган хос нуклеотид гэсэн өгөгд өсний шулуун шинжийг харуутсна. За миний эцгээс авсан энэ гэн шулуун усны аллелийг зөөж яваа. Аллел гэдэг нь геныйн хувилбарыг хэлээд байгаа хэрэг. Би түүний шулуун усны аллелгэд биччихий. Харин энэ бол миний ээжээс авсан хоромсоо түн аавынаас ялгаатай генүүд байгаа учраас би түүнийг зэрэглдээ зураа. За түүнд шулуун усны ген байгаа. Гэвч ээжийн ус буржгар. Тим хэлбэрийн ген энэ байна. Тэгвэл буржгар усны генийн тайлбар нь буржгар усны аллель гэж нэрлэгдэнэ. Энэхүү ген нь ус нь буржих үгүй юу гэдгийг тодорхойлно. Генийн энэ хувилбарыг аллель гэдгээр нэрлэж байна. За буржгарын аллел гэд viewBox. Дүгнэж хэлэхэд энэ үхэн миний биед мөн эс бүхэнд байгаа. Тэгвэл миний биеийн эс бүхэн таматаа. Биеийн эсэд тодотгоё. Би эс буюу сомын эсгэд нарилддаг. Харин бэлгийн эс буюу гаметд бусад эсээс ялгаатай нь дээрх хормо сомын зөвхөн тал хувь нь агуулдаг. Үржилд оролцдоггүй бусад бүх эсэд хормо сомын бүрэн бүрдэл буюу diploid бүрдэл байдаг. Энэ бол хайхалтай. Гэвч тдгэрээс зарим нэг нь л ашиглагдана. Өөрөө хэлвэл гадаад байдлаар шинж тэмдэг болж илэрнэ гэсэн үг. Жишээ нь эдгэр гэнүүд хумсанд ямарч ачаалбагдлыг, өөрөө хэлвэл усны өнгөнийг хумсанд ямарч нөлөөгөө гэсэн үг. Үүнийг би хэлбар шуулъя. Магадгүй тэд ягаад ч юм оролцсон байж болох. Гэвч энгийн болгох үднээс оролцоагүй гэд тооцъё. Ян цүри генед биеийн тодорхой хэсгүүдэд илэрдэг. Организмын бүх эсийг сомын эсэд нэрлдэг. Бэлгийн эсээс сомын эс ямар ялгаатай тухай дараа ярилцснаа. За энд сомын буюу биеийн эсүүд байна. Тэд бэлгийн эсээс ялгаатай олон эсийг бүрдүүлнэ. Харин бэлгийн эсүүд энд гарж байхын тулд бичиэ. Эр бэлгийн эс сперматоцид М бэлгээс өндгөн эс ихэнх эсүүд тэрхүү хромосомын бүрэн бүрдлийг агуулдаг ямар ч шинж тэмдэг хоёр тайлбартай ихийн буيو эцхийн гэдгийг таавуухан ойлгосон гэж үзэж байна эдгээр хромосомыг гомолог хромосом гэдэг гомолог гэдэг нь юу гэсэн үг вэ энэ үгэнд гомо гэсэн ухтур байгааг харж байгаа биз дээ за тэр нь homo sapiens Эсвэл гомосексуалист, эсвэл гомогени гэсэн өгнүүдэд ижил утхы илэрхийлдэг. Өөрөөр хэлбэл гомо гэдэг нь баг ижилхэн гэсэн утга юм. Яг ижилхэн биш ч төсөөтэй гэнүүдийн хувьслуудыг гомолог хромосомууд агуулдаг. Өөрөөр хэлбэл гомолог хромосомын ижил хэсгүүдэд генийн янз бүрийн хувьслууд байрлаж байдаг. Энэ хүү Ижил төстэй гэнүүдийг агуулсан гомолог хромосомын хэсгийг бид локус гэднээр илдэг. За гены ямар утхгийг авч байгаасна хамаарад гэнүүд миний бид тусгагдах нь генотип болно. Өөрөөр хэлбэл ээж аваас өвлөж авсан гэнүүдийн нийлбэр нь тухайн биеийн генотип болно. За генотип гэд чинь ухтхуун гарч ирж байна. За миний генотип бол геныйн хувьлбаруудын буюу аллелууудын иж бүрдэл гэсэн үг. Жишээ нь надад усны буржглалэг аллелийн 5 дугаар хувьбар нь бэ. Бидний генефондод аллелийн хувьбарууд хэд хэдэрэй байж болно. Надад гихтэл шулуун усны аллелийн аль нэг утга байгавал энэ миний генотип. Харин фенотип гэдэг нь миний усны гадаад байдал боёо. Миний ус шулуун байноу, буржгар байноу? хар вайно шар вайно гэдгийг илэрхийлж байгаа хэрэг. За жишээ нь хоёр хүн ян зүрийн генотиптэй байж болно. Гэвч тэдний үс айдлахан буюу фенотип нь ижил. Тэгэхээр нэг фенотипд хэд хэдэн генотип тохирч болно. Тэнд эрэгцүүлэн бодох үндэслэл байна. Энэ тухай бид цааш нь өргөжлүүлж ярина. Одоо зүгээр л санууллаад өнгөрэй. Бидний энэ бүх яриа Хөвслийн тухай өгүүлэмжээс эхэлсэн шүү дээ. Түүний хаанаас аваад байна а? Юунаас эхлэхэ мэдэхгүй байна. Гэвч тайлбарлах гээд үздэй алдъя. Би үржихэд чухам юу явагддгийг зургасарья. За би нэг хүүтэй. Миний хүү. Би хүүдээ эдгэр гэнүүдийнхээ яг талыг дамжуулна. Би хос хоромсоо бүрийн нэгийг эсвэл эхийнхээ эсвэл эцгээсэ өвлэн авч дамжуулна. Миний эхнэрийн үндгэн эсийг үр тогтоосон спермоцид энэ хромосом байсан байг. За энд байна. Бүх 23 хосоос нэг нь. Тэгвэл энд хичнээн комбинац үүсэх вэ? Хос бүрээс нэг гомло хормосомыг авахд 23 дахин боيو энэ нь 2-ийн 23 зэрэгт хойлбар үүснэ гэсэн. Тэгэхээр миний хүүхдүүдэд амжуулж өгөх генетик материалын хувьд борууд хичнээн болох нь вэ? Төрчнөө материалтай тэнцүү. Бид миоза, метоц ховагдлын тухай хэлэлцэхдээ энэ тухай дахин ярилцснаа. Спермоцид боловсроход 23 хос хромосом бүрээс негийг нь авдаг болохоор спермоцид 23 хромосомтай байдаг. Жишээ болгон би нэг хромосомыг авъя. Миоц хаваглаар маш олон сперматоцид боловсрно. Тэгэхээр сперматоцид бүрд хос хромосом бүрээс нэг нь байхна. Энэ нь хоёр хувьдрын нэг нь байна гэсэн үг. Энэ хосоос эхин хромосомыг нөгөө хосоос эхин хромосомыг авла. Дахиад дээрх маягаар үржилжлэнэ. Эдгэрийг бие биетэй нь ойрхон зурх хэрэгтэй байна. Эхин хос хромосом 5 дугаар хромосом Эцги ихэд. Ингээд бүгд 2-ийн 23 зэрэгт комбинац боיו шин хослолууд үүснэ гэсэн үг. Учир нь хүн 23 хос хромосомтой шүү дээ. За 23 хос хромосом гэдэг бол хүний хариотип гэсэн үг. Миний их нэрийн үндгэн эсэд мөн ийм процесс явагдна. ДНХ-ийн 2-ыг үржих нь 23 зэрэгт комбинац. Генүүдийн мөн төчнөө хөвлбрүүд байна гэсэн үг зөвхөн нэг хос хормсомоос ийм олон комбинац төрж болох нэ. Би жишээг өөрийн амьдралаас авсан бөгөөд энэ мэд процесс хүн бү д хамаатай шүү дээ. Тэрч бүхэл биегийн үржлэр үрждэг. Бүхэл зүйлд ургамал амтэн бүгдэд хамаарна. Би 2023 зэрэгт ДНХ-ийн комбинац уу хослолыг өгч байна. Миний эхнэр мөн адилхан 2023 зэрэгт ДНХ-ийн комбинац өгч болно. Тэгэхэр бид хамтдаа 2-ын 46-ын зэрэгт комбинацийг үр удамда өгч болох нэ. Энэ бол маш их тоо. Энэ нь манай дэлхийд ирэх бүх хүний тоо 12 мянга гаруй дахин өсөсөнтэй тэнцүү гэсэн үг. Ийм асар их тооны генүүдийн шин хосол буюу комбинацийг ганцхан хосогч чадах нь гэвч энэ бол бүгдээрээ биш. Хромосомын хосор бүгд хизгаарлахдаггүй. Ороо хэлүүл хувьсэл гэдэг нь зөвхөн хромосомын шинх комбинац хийгдэрлэхгүй гэсэн үг. За, учир нь юу вэ гэвэл миоз хуваагдлаар бэлгийн эсүүд боловсрох явцад ДНХ-ийн молекул буюу хромосомууд рекомбинац боيو, кроссинговерт ордог гэдгийг та бүхэн санаж байгаа байхаа. Тэрхэт гомолог хромосомууд тууштай зэрэгцэн байрлаж, кроссинговерт орохдоо генедийн тодорхой хэсгүүдийг харилцан солилцдог. Хэрвээ надад урд нь эхээс авсан ДНХ байсан бол одоо түнд эцгийн ДНХ-ийн хэсэг бас орж нөгөө гомлоогт нь эцгийнх байсан бол бас эхийн хромосомын тодорхой хэсэг орнох болно. Ингэхээр генүүдийн хувьслын боломжууд улам бүр нэмэгдэж янз бүрийн хромосомыг бүтнээр нь дамжуулахын зэрэгцээ генүүдийн төвшөнд янз бүрийн комбинацийг дамжуулах өргөн боломж нээгдэж байна гэсэн Ингэхээр хувьсвруудын тоо бараг хязгааргүй олон янз болно. За, популяц дах бодиглууд нэг гены янз бүрийн вариантаар үржилд орохдоо хичнээн олон тооны комбинац үүсхийг төсөөлөд үзтээ. Итэл амьдрал дээр зөвхөн ганцхан гэн биш, маш олон гэнүүд байл шүү дээ. Бид бодит амьдрал дээр маш ховр байх ганц геныг л шинжилж үзхийн тулд жишээ болгон авч ярьла. Унэг хэрэг дээр амьдрал дээр усны өнгийг, оюуны чадварыг хүний гадаад үзэмж гихмэт маш олон шинжүүдийг зөвхөн нэг гэнээр тодорхойлогдох биш, маш олон гены хамтын хяналтанд ор байдаг. Өөрөөр хэлбэл гэнүүдийн хооронд маш нарийн, олон талт харилцан үйлчлэл явагдаж байдаг. Жишээ нь усны шинж чанарууд нь олон хоромсон дээр байрлах генүүдийн бүхэл бүтэн ич бүрдлэр кодлогдож байдаг. За ян зүрийн комбинацуудын тоо эргээд нэг санцхай. Ген ит өрдөмнө байгаагүй шин комбинац үүсч болно. Гэвч энэхүү комбинац нь өр удамд нь дамжиж болно, эс дамжиж болно. Шалтгаан нь ДНХ-ийн рекомбинациос болоод гэдгийг бүү мартаарай. За энэ тухай бид дахин ярилцгаа. За энэ хүртэл миний ярихыг хүссэн зөвл бол бэлгийн үржил. Бэлгийн үржил. Учир нь бэлгийн үржил нь популяц дах хувьслын гол ихулаг болдогт оршиж байгаа юм. Ном хевлээс үүсэхд бэлгийн үржил нь өдогоос 1.4 милаар жилийн өмнө үүссэн ба тэр нь хувьслын маш олон янз хувьлбрыг бий болгодог учраас байгалийн шалгалт асар их ажил бодлотой түүхэн дэлшил болсон гэж үздэг билээ мутациас илүү хүчтэй хувьслын өөр хүчрэх хэлбэр өнөө хүртэл байсаар байгаа нь хорсон гоовын энгийн хэлбэр байж болохыг дээрх тайлбаруудаас таа вухэн ойлгосон гэдэгт итгэж байна. Бэлгийн үржилваа тим хувьсэл байгаа нь байгалийн шалгал илүү үр ашигтай болох нөхцөлийг бүрдүүлдэг. Бэлгийн үржлэр үржих чадвартай ДНХийн рекомбинац явагдах боломжтой зүйлүүд нь Эвцил дүүлэгт орсноор маш их олон янзын хувьслыг бий болгож тэр хэрээр байгалийн шалгалт улам бүр илүү уур ашигтай явагдаж өрсөлдөгчдийн тоо улам улам үеэс үед өд удамаас удамд сайжирулсаар байдаг. Тэм учраас эволюц процесс маань ягт өсөх, дээшлэх, сайжрах чиглэлээр явагддгийг таавах нь санах байгав зэ. За бүхүнд илэрхий шинжээр ертөнциг төсөөлдөө шинжлэх ухаан Уран зөгнлийн дээрх сэдвэр битсэн олон намууд байгааваа ба, түүнд уруум хөөс бүр 10 хөөс байна гэж битсэн байна. Манай дилхи дээр хоёр янзын хөөс үүснэ. Илүү урааш хэвээр популяцид ховьслыг бий болгох найдвартай арга болж ирсэн. Амьдралын түүхийг ярахад ийм байна. Та бүхэнд сонирхолтой байсан гэдэгт итгэж байна. Дараагийн видео хичээлээр бид митоз болон миоз хуваагдлын тухай ярилцснаа. Баяртай.